Сэлэнхнэ. Цэцэрлэгтээ явъя. Уякна. Хүй. Нөө бүр ямар ч сэрэх шинжгүй унтж штэ. Олон өчигдөр 11 гээд унтсан. Одоо бас цаг бараг л 11 болж байна. Босдоггүй. Хүүхэд яг нэг хаяа нэг ийм үе байдаг те, хажууд нь хэвтэж байгаа л нэг бие засах гал босох гэхээр аймар уйлаад босдог байж. Яг ингээд босох цагтаа босохгүй. Ийм байх юм ба. Окей, ингээд миний 3 дахь блог маань эхэлж байна. Тэгээд 3 дахь блогоороо та бүхэнд хэрэгтэй мэдээлэл юу хүргэх вэ гэхлээр Солонгос улсад эд зүйлсээ гээж өргөдүүлсэн тохиолдолд хаанаас хайх боломжтой вэ талаар блог хийх гэж байна. Тэгээд миний үг гэхээр саяхан би нөхөр өгдөг аквариум үзэх гээд явж байхдаа метронд цүнхээ буугаад, цүнх биш, цүнхээ мартаад буусан. Тэгээд энэ тохиолдолд эхний ээлжинд бол аймар сандраагүй. Яагаад гэхээр Солонгост хүний өмнө хамаагүй тийм хүрэх те, тийм зүрх зориг <laughs> байдаггүй юм шиг санагддаг. Тэгээд сандраагүй ямар ч гэсэн метроны хайлт хийсэн. 6 дугаар шугамд сууж явж байсан болохоор 6 дугаар шугамд одоо юмаа өргөжүүлсэн тохиолдолд яах вэ гэж ч юм уу нээврээс хайсан байгаа. Тэгэнгүүт тийм утаснууд гардаг юм билээ. Энд зураг оруулж. Тэгээд утаснууд <clears throat> энэ дугаараар залгаад хэддүгээр тийм метроны хэддүгээр хаалгаар суусан, хаана юмаа өргөдүүлсэн гэдгээ маш товч тодорхой хэлэх юм бол тий тэрийг бүртгээд авдаг юм билээ. Олдсон тохиолдолд тантай холбогдоно. Хоёрдугаарт нь болохоор 112 Lost 112 гэх сайт байдаг юм билээ. Энэ сайт бол нээрээ үнэхээр буянтай сайт. Надад би тэр метроны газар руу залгаад юу яасан байхгүй ингээд цүнхээ алга болгочлоо. Тэнд бүр би бүр хаалгаа санаж байсан, хэдэн минутанд бууж байсан санаж байсан учраас маш товч тодорхой мэдээлэл өгсөн боловч эргээд надтай холбогдохдоо таны цүнхийг олсонгүй гэж хэлсэн. Тэгэхээр би бүр аймар шоконд орсон. Миний цүнхийг хүн аваад бууж тийм бах та гэд. Тэгээд тэр сайтаар нь би бүр аймар уйггүй. Яагаад гэхээр цүнхэн дотор маань маш хэрэгтэй бичиг баримтууд маань байсан те, охин бид хоёрын. Хэрвээ тэрийг цүнхээ олохгүй бол тэр бүх бичиг баримтууд эхнээс нь захиалах шаардлагатай учраас тэр сайтыг бүр уйггүй бүр минут тутам секунд рүү ингээ шинэчлэгдээд юм билээ. Хүмүүс аймар их юм алга болоод юм билээ шүү дээ. Тэгээд үзэж байгаад <clears throat> юугаа олсон байдгийг. Цүнхээ бүр аймар. Гэхдээ яг би ингээд аймар танаад ярьж байгаа л та, ингээд бүр яг ингээд бодитоор ингээ ярих юм бол маш урт түүх. Тэгээд ямар ч байсан цүнхээ тэр сайтаас хайж байгаад миний цүнх яг ингээд зурагтайгаа гараад идэв байхгүй юу. Тэгээд дугаараар нь залгаад яасан чинь Пунасан явг дээрээ та хэзээ ирж авах боломжтой бэ гэд метроны ажилтан ирсэн. Тэгэл бүр аймар баярлал. Миний зөвхөн тийм тийм юм байгаа. Тэгээд та өөрөө өөрөө гэрчлэх баримттайгаа ирнэ үү гэд, бичиг баримттайгаа ирнэ үү гэсэн чинь миний цүнхэн дотор бичиг баримт байгаа болохоор батлах юм байхгүй, очоод авчиж, очоод ингээд тэ тулгалт хийгээд авчий гэсэн чинь за тэг гээд тэгээд очоод авсан байдгийг. Өглөө 12 цагийн үед хаяад 2 цаг өнгөрөөд олсон гэсэн. Тэгээд бүр маш их баяртай байсан. Яа, Солонгос орн гэж нэрээ буянтай улс байх юм даа. Тэгээд юмаа гээж өргөдүүлсэн ч гэсэн бас олох боломжтой. Тэгээд энэ видеогоороо юу хүргэх гэж байгаа гэхлээр тэ их баг гэлтгүй янз бүрийн юмаа хүмүүс хаяж байдаг, утас, карт. Гэхдээ аймар сонин юм бид нар нөгөө картаа ингээ хаячихаараа дахиад ингээ шинийг захиалчдаг шүү дээ тий. Тэгэхээр тэр сайтанд болохоор бүр картных нь ингээд зургийг ингээд одоо юу гэдэг нэр мэрийг нь бол ингээд дарагдуулчихсан зургийг ингээд тэндээс олсон гэд байт юм билээ. Тэгэхээр бас. Тийм хайх бас боломж байдаг юм билээ. Тэгээ утас энэ тэрийн зурагтай нөгөө нэг мэдээлэл нь байдаг болохоор тэндээс олсон, эндээс олсон гээд тэгчихдэг болохоор хүн өөрийнхөө эд зүйлсийг аймар таньдаг шүү дээ. Тэгээ зургийг хараад өө энэ минийх байх гээд хайх ер нь олох боломжтой байдаг юм байли шүү. Тэгээд хэрэгтэй мэдээлэл хүргэсэн гэж найдаж байна. Тэгээд мэдээж таалагдах юм бол миний энэ блог хуудсанд subscribe дараад дэмжиж өгөөрэй. Баярлалаа.